Сайн байна уу? Та нартай энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Би өнөөдөр сэтгэлэн та бүхэндээ эмээгийн өглөө гэсэн энэ жижигхэн цорол бичлэгүүдийг хүргэж яхаар шийдлээ. Энэ бичлэгээрээ та нарт надад дадал болсон жижиг зүйлс болон хийдэг жижигхэн хоббинууд, бас унссан ном, сонссон зүйл, өөрт бодогдсон зүйлээ та нартай хуваалцаж яхаар шийдсэн юм аа. За, ингээд та бүхэн өнөөдөр өглөө миний босоод хийсэн зүйлтэй танилц. Өглөө босоод би бясалгалаа хийсний дараагаар галзуухан даа бол өөрийн жижигхэн юм хобби зүйлүүдээ бол хийсэн байгаа. Миний галзуухан юм жижигхэн байдаг. За, энд би юу хийгээ тавьсан байна вэ гэхээр сүүгээ сайхан буцалгаад бол өрмө авцгаа. Тэгээд буцалсан сүүн дээрээ тарга хийгээд тэгээд энэ нэг эдмэрхүү эдүүлснийхаа дараагаар нэлээд буцалгаж байгаа. Тэгээд ингээд шар сүтэй эдэмтэй ийм чихэр хийж байгаа. За, энийг бол тэр нэлээд ширгээсээ эзгэн дээрээ желатин хийгээд хутгаад ингээд одоо хевлээд ингээд тавьсан байна. Энийг бол зүсэн энэ наадах нь бол энэ чигээр нь ингээд цаасанд боосон ч болно, шууд тавглаад идсэн ч болно. Ийм юм хийж байна. За, ингээд та бүхэндээ бас нэг санаа онох уу, санаа болох уу гэж бодоод энийг хэллээ. Та нартай өдрийг сайхан өнгөрөөхийг ерөөе. Түр баяр та.